Өнөөдөр үргэлжлэн зарим үйл явдлын мэдээлэлээ сүзгч танд хүргэе. Цалин нэмэгдсэн чи хэрэглээний бараг бүтээгдэхүүний үн дагаж нэмэгддэг, хувийн хөвчлийнхэн үлдэж хоцордог гэд манай цалингийн системд алдаа тутагдл их байгааг ажил олгогчид аж ахуй нэгжүүд хэлж байна. Хавтгаарсан халамж иргэдийг ажил хийх сонирхолгүй болгож байгааг ч онцоллоо. Цаашид эдгээр асуудлыг бодлохоор шийдэх шаардлагатай байгааг аж ахуй нэгжүүдийн төлөөлөл ерөнхий сайдад уламжилж байна. Төрийн албан агчдынхаа тухайг эрс цомгтгоо чи. Бүгдийн хувийн хөвчл өөрөө өөрийгөө авч явах замаар шилжүүлээ чи. Тэгээд тэндээ харин бүтэмжтэй болгоо цалингийн эрс нэмээчээ. Багш нар маань одоо ингээд 6 сард хурдан тараасаа 2-3 сар ч гэсэн яваад ажил хийчихье гэдэг өөрөө явж эргэж ирэх үгүй юу? Тийм учраас би одоо тавчхан хэлэхэд цалин өснө асуудлаа одоо хойш нурагш нь тавихгүйгээр энэ ихний хагас жилтэй багтаа нэг шийдлийг гаргаад тавиад өгчүүл яа. Ядаж энэ 2-3 сарын хугацаанд хүмүүс маань сэтгэл тайван эргээд одоо намар эргээд ажил өргөтэй бас ингээд орох ийм юм нь хараасаа гэдэг нь хэлмээр байна. За цалингийн хувьд бол яг ийм л байна. Бид нар өмнөх зарчмаараа ч гэвэл ингээд 6 цагт ч юм уу одоо тодтгол хийгээ. За нэмжүүл болно. Гэхдээ яг хөөр надад зөвхөн нэг эргэлзээтэй байгаад байгаа юм байгаа нь юу вэ гэхээр яг л нөгөө өмнөх шиг тийм юу л болно. Одоо нөгөө байнчгүй бацдаггүй гэдэг шиг хоёрдугаарт нөгөө нэг юм зарчмын том реформ биш учраас тэгэл нэг талд нь нэмлээ, нөгөө талд нь дахиад асуудал үүснэ. Гал унтраах байдлаар хэдүүлээ. За яг одоо ингээд бухимдаад байгаа юм чинь боловсролынх нь юу гин гэчи. За энэ үйл ингэчээ гэе яваад байвал тэгэл асуудалтай. Тэр ерөөсөө ямиг сайтар судалгаатай хийхгүйгээр аль нэг талыг нь хөдөлгөл над ч яах вэ гэхээр нэг хойноос нь хөөж гүцэхгүй юм ингээд болно гэсэн. За тэгэхээр хэдүүлээ энэ дээрээ эхлээд нэг тогтё гэсэн ба. Засгийн газар суур цалингийн ялгаатай байдлыг арилгаж цалингийн шатлалыг багасгахан гүйцэтгэл суурилсан цалингийн бодлогыг хэрэгжүүлж эхэлсэн. Тухайлбал 2023 онд суур цалингийн 222 ялгааг 53 болгосон, төрд ажилласан жил болгоныг тооцсон нэмэгдэл болгож байна. Эрүүл мэндийн боловсрол соёлын салбарт гүйцэтгэл суурилсан цалингийн тогтолцоог нэвтрүүлээд байгаа юм. За цаашид төрийн албан хаагчийн цалингийн олон төрлийн нэмэгдлийг үндсэн цалинд нэгтгэн бүтэмжид суурилсан тогтолцоог нэвтрүүлэхээр болсон нь ерөнхий сайд онцолж байна. За энэ жил ажил олгогчийг дэмжих арга хэмжээнд 15 тэрбум төгрөг зарцуулахар төлөвлөсөн ажил олгоход хүндрэлтэй иргэнийг эдийн засгийн тэргүүлэх салбарт мөн орон нутаг анслагдсан дүүрэгт байнгын ажилд авсан аж ахуй нэгжид цалингийн дэмжлэг 800 сая төгрөгийг 4 сарын хугацаанд сар бүр олгохор болжээ.